Hey guys, юу яцхан. За өнөөдөр бөөндөө хэрвээ MetaMask-ийнхаа бичлэгийг үзсэн болвол MetaMask-а яаж нээх бичлэгээ үзсэн болвол бүгдээрээ блокчейний Tesnet тест сүлжээнүүдийн Faucet-ийг судах болно. За окей. Faucet гэдэг нь юу вэ гэх юм бол ер нь бол яг блокчейний тест сүлжээнүүдтэй холбоотой. Бүгдээрээ блокчейний тест сүлжээнүүдийг ярилцъя л да. За би MetaMask-а connect хийчихье. Тест сүлжээ гэдэг бол ер нь бол их хвчлэнд энэ одоо Ethereum гэдэг блокчейн байгаа тийм. Ethereum блокчейн өөрийн гэсэн тест сүлжээнүүдтэй. Хөгжүүлэлтийн орчин гэсэн үг. Хөгжүүлэлтийн орчин дээр одоо бид smart contract гарах юм бол энэ дээр тест сүлжээн дээр бид нар одоо тест if-ээр бүх юма simulate бүх юма оролдох боломжтой гэсэн үг. Ethereum юу тест сүлжээнүүд гэх юм бол girly Sepolia гэж байгаа. Хэрвээ тест сүлжээнүүд чинь энд ингээ харагдахгүй байх юм бол та show hide дээрээ дараад энэ show test networks гэдэг энэ settings-а on болгоорой. Тэгэх юм бол Ethereum girly Sepolia гараад ирнэ. За бүгдээ одоо girly тест сүлжээлгөө холбогдчихъя. Girly тест сүлжээлгөө холбогдсон байхад одоо би ингээд tick girly if-тэй байна тий. За блокчейнд бүгдийг гүйлгээ хийхэд бол заавал gas fee төлөх ёстой тий. Шимтгэл төлөх ёстой. За одоо бөөндөө Faucet хэрэглээд яаж girly if авах вэ талаар би харуулъя. Юусэн Google дээр бүгдээ girly Faucet гэдэг хайчи. Girly Faucet гэх юм бол хамгийн түрүүнд энэ girlyfaucet.com харагдаж байна тий. За энэ дээр бол alchemy-гаар гаргаж байна. Энэ дээр alchemy дээр заавал логин хий гэж байна. Бүгдээ юу хэрэглэж? Chainlink girly Faucet. Chainlink гэх байгууллага байгаа. Блокчейн байгууллага. Энэ дээр бол өөрөөсөө Oracle гэдэг бүтээгдэхүүн хийдэг. Эднээс өөрсдийн гэсэн одоо Faucet-ийг ингээд гаргасан байна. Тэгэхээр бөөнд энийг хэрэглээд girly if авъя. MetaMask-аар холбочихъя. Тэгээ би энэ хэрэглэсэн юмнуудынхаа линкийг бол бичлэгнийхаа description дээр тавьчихъя. За, connect хийсэн байхад одоо бол энэ wallet address-аа нэгж чинь copy dot paste хийлээ. Тэнгүүтээ 20 тест линк өгч чинь. Линк нь одоо chain-link өөрсдийн гэсэн токен аахгүй. За бид энийг бол нэг амар нөгөө фокуслгоо бидэнд бол 0.1 тест if хэрэгтэй байгаа тий. За Twitter-ээр логин хийчихье. Uprise app. Boom. За би одоо Twitter олцсон. Одоо би өөрөө хүн гэдгээ баталчихъя. Энэ хоёр л ахчих байна. So, send request. Okay, cool. Waiting for confirmation. За би яагаад Chainlink-ийн Faucet хэрэглээд ирэх юм бол одоо girly Faucet ер нь бол амар их girly Faucet байдаг. Ethereum girly Faucet гэх юм бол за би хамгийн ихний хэлжэнийг хийдэд орсон тий. .com л орсон. Төрөл байгаа аахгүй. Тэгэхээр миний туршлагаар бол хамгийн баталгаа дээр энэ Chainlink-ийн Faucet байсан. Дандаа ингэж хэрэглэх болгонд дандаа ингэж миний аккаунт дээр тэр 0.1 тест if нь ирж исэн. Тийм болохоор би бол Chainlink-ийн Faucet-ийг хэрэглэх амар дуртай баталгаатай болохоор. За бүгдээ одоо болчих шиг боллоо. Request complete. За одоо би аккаунтаа шалгах юм болов 0.1 girly if ирлээ. За бүгдээ энийг одоо яаж хэрэглэх гэх юм бол одоо би энэ дээр нэг шинэ аккаунт үүсгэчихье те. Аккаунт 2. За энийгээ би copy-чихье. Одоо би send энэ address руу 0.005-ыг явуулж үзье. За жоохон pending болж байна. Хүлээцтэй. Окей, cool. Бид нар 0.05-ыг явууллаа. Одоо аккаунт 2-оор шалгах юм бол connect хийх үү гэж суучин энэ аккаунт энд вебсайттайгаа. Окей, cool. Аккаунт 2 дээр 0.005 girly if ирлээ. Ингэж бид нар одоо энэ Faucet-ийг хэрэглэж өөрсдөө тест if-тэй болоод одоо тест if-ээр ингэж хэрэглэж болно. Би бол сая if явуулж үзлээ те. Одоо ингээд тест if болсон чи бүгд тэр одоо юу контрактууд, smart contract-ууд deploy хийж болно гэсэн үг. За өөр асуудал гэх юм бол ганц Ethereum-ийн юу тест сүлжээгээр биш хэрвээ та өөрөө Binance Smart Chain-ийн тест сүлжээднээс хэрэглэмээр бол яг адилхан flow-оор явна. Одоо жишээл би Binance Smart Chain гэдэг нь аюулаа холбогдсон байгаа тийм. За энийгээ би copy-чихье.
энэ дээр бол одоо бид нар чинь girl-ийг хэлэх гээд байгаа шүү дээ. Гэхдээ ганц гоё юм гэх юм бол chain-ийг Faucet өөрөө ингээд таньж гин. Ингээд та ингээд Binance Chain Tesnet дээр орсон байна. Та ийшиг одоо ингээд ах уу. Гэхдээ chain-ийг бол одоохондоо энд бол юу өнгөрсөдөө бид 0.1 ETH явуулна гэсэн амлалт байсан. Энэ дөр бол зүгээр л 20 Tesnet линк явуулна гэдэг гац. Тэр бид нар өөр юу эрхлэх хэрэгтэй болж байгаа байхгүй. Би Binance-ийн Tesnet дээр бол одоо BSC Tesnet Faucet гэдэг хайх юм болов Binance Smart чинь өөрийн гэсэн Faucetтэй. Энэ cactus-аа сонгоч. Энд чинь контейнер cactus-ын патент энэ хоёр болчихлоо дөө. Окей, Binance Smart Chain Faucet. За би ингээд юугаа тавилаа. Адрес өглөө. Gimme BNB 0.5 funding request. За окей. Одоо жоохон биж ороод ирнэ. Тэгэхээр гол санаа нь юу гэж байгаа вэ гэх юм бол бүх блокчейний бүх тест сүлжээнүүд нь өөрсдөө гэсэн Faucetтэй. Та Google дээр олох хэрэгтэй. Эсвэл өөрсдийнх нь вебсайтаас нь олох хэрэгтэй. Тэгэхээр Polygon-ы тест сүлжээ Mobile өөрсдөө гэсэн Faucetтэй, Avalanche блокчейний Fuji сүлжээ нь өөрийн гэсэн Faucetтэй. 0.5 тест BNB ороод ирлээ. За окей, өөр энэ дээр ойлгомжгүй юм байсан бол доор комент хэсэгт үлдээгээрэй. Тэгэх юм бол би гэс хариулахыг бодноо. За дараагийн дугаар хүртэл түр бай guys.